одоо ээж аваа дуудаад одоо тэгэл өглөө эрт зуураад хийгээл хевлээд л тэгээд аавыг хонд явахад л ээж баргалж чанаад л баргалж дуустдаг л байсан хүүхэд байхад. Биднээс чинь одоо тэгэл цэвэр үсрэг нь гар ор гээл. Маш их ажилт. Гараас гарахгүй байсан. Аа бодоо цаасан хөө. Танаас ч газар хөрхөө хөө. Сайн амтай цаатар байдаг тавч. Энэ бол бандас карт. Наача гар хөлөө угаан болоог бэ? Загварлаад гүгээд ээ наач. Яа. Нүчи гараа гоо. Гурал өгш. Гараа бол гурал нуха. Яаж яаж. Гэнэ яаж яана. Вэ? Наад карт уусан байгаа. Тийм хурдан одон би бууд үрдэг хүн гэдэг шиг. Би дөрөвт юм шүү. Энд төрдөг. Акаж том. Юу яасан? Боги. Ихэд гой дарах юм болвол юу зурх зурмаг зурхгүйгээр болно. За. Тэгэхээр таны авьяас л бид нэг хэлж үзсэн юм баг. Бондож та тэр жил болдогт нэг хийхэд нэг хөгийн юм дараад байсан да. Хуулын багта хөөрхөл дараад идэг үсэн. Эндөө утгаа ирэл юм уу? Тэгнэ гутгаа ирэлч. Утгаа ирэлдэг юм байна. Заан чи. Би. Дөмөхөн дөмөхөн. Гэрэл нь уулаа. Нөгөө ингэж зүсвэл ажил явдлын байгааг тэгсэн. Тийм. Икслэл. Бава хийхдээ үлдэл анханаас нь ингээд ариулаа. Ацаар ариулдаг. Миний нараа ихний гар нөө эрхийн уруу дээр ихтэй учраас. Стандарт сулгаагаар. Аа. Гурландаа тос. Тос илсэн чихэр одоо амтлах юмнуудаа хийж гурлаа ихэл зуурхаа самны багсраад багсарч ингэ юм юу яга тэгээ усыг бол усандаа ямар нэг юм холихгүйгээр усаа бол шууд буцлахсан ус байж байгаа буцлалсан усаа жоохон баг зэргийн хүйтэн баг зэргийн бүлээн болгож хөргөж байгаа тэгээ гурлаа зуурна айхтрыг халуун бүр буцламгай усаар зуурхгүй дэрвээс оломжилж ирсэн одоо энэ хэвийн боо өөрсдөө хийдэг тэн шулуун энэ зурдаг нь болохоор яг идэ будааны цагаан сар баяр ёслолын боог одоо энэ тэн шулуун юм зураасаар зурж яж байгаа ард энэ хэсэгдэг нь болохоор одоо бололтонд нараа ингэж ингэж өгч байгаа юм. Өмнө ингэж шаардж. Тэр бол чинь гөрлөс яач. Унчлаа, гөрлөс үлдээх гэж. Одоо дөвлийнхэн идсэн малынхан өөхөрл тос гаргана шүү. Тэр энэ маань хата зэрэг хитэ будааныхаа цэрийг гаргана тэгээд мачур маань. Тэр тавгийн голд хийх борцог нь одоо болж байгаа. Тавгаа дүүргэх. Бобнас төрүүлэл хамгийн төрүүлэл амтан борцон дээр л гараад ирэн дээ.
идэг болсон. Энд ашууд их тэгээд байгаа. Надара мати өөртөө юм. Гой харагдчихсан тийм тээ. Яста төвөгдөв. Ишти загвар юм дургуул шүү. Мориг чадгаач үс өөрийнхөө юмар засчих шиг сайхан. Ямар ч идрээс их гой цэвэрүүгүй л боогач ирж. За хоёр хин хэрэг зүйлсэн. Хоёрын хин зүйлсэн. Энэ ингээд жоохон утчаараа тэгээд яах вэ? Хөдөлж байгаа. Тэгвэл яахгүй. Хайл. Хой царах. Ахгүй яах вэ? Хадрын сууш өдөрт ормоор. Нийтлэг хөндө гаргах юм шиг болох нь. За одоо хэрэмцгэнд болохгүй зэрэг адууны махал илүү хамгийн сайн тохирдгий. Арай илчдэгтэй. Бас өвөлд арай дулаан. Тэгээд эдэг уушга болохгүй зэрэг зүгээр бууц хошир цовын дээр ингэж идэж байна. Гэрүүд чинь энэ бол таньны хэрэмцэг. Бүхний хэрэмцэг оруулж ирээгүй байна. Тэгээд дандаа л хэрэмцэгтэй л бол шүлттэй хол хийж хэрэмцэгтэй тэнэг үз. Хэрэмцэхгүйгээр бол шүлттэй хол ерөөсөө хийх. Хонди өдөрсөн хүнд бол тэгэл хонди өдөр ихтэн сайхан хямцэг ийцэн байхд ч бас сайхан шүү дээ. Гадаач мэстэй янз ий байна. Илүүдүүд гараад. Тогжилтэй л шиг. Энэ алдахгүй байгаад эсвэл л дээ би хичнээн ээж намсааг үүрэг. Ялгараад ирсэн байгаа. Янзыг. Сахаа уучиж, сахаа уучиж. Сахаа. Яг л хэбэлээ. Сахаа уучиж. Ah, well, that's a challenge.